Эрдэнэ томлох компани хувьцаа гол улсын хөрөнгөний зах зээлд арилжаах ажлыг сонгуулиас өмнө хийхээр төлөвлөсөн ч бүтэлгүйтэйж Ерхоны 1-р удаа сонтол хойшлуулсан юм а. Харин яг энэ үеэр Европын сүсэлтэй эдийн засгийн хямралын цар хүрээ улам нэмэгдэж байгаа юм. Энэ үед IPO хийх нь хэр ашиг дагуулах вэ гэсэн асуулт гарч ирж байгаа юм а. Төв банкны тайлбарлаж байгаагаар Европын хямрал ойрын 2 жилдээ намжих төлөв харагдах байгаа юм байна. Эхлээд уулархаагаас өмнөх жилүүдэд төвлөрсөн ашигын хэмжээг харъя. 2007 онд улсын төсвийн нийт орлогын 42 татварын орлогын 52, экспортын орлогын 78.4%-ийг уулархаан салбар дангаараа бүрдүүлжээ. Энэ үзүүлэлтээр шалтгаалan тус салбарт оруулах гадаадын шууд хөрөнгө оруулалт 2002-2006 онуудад 40 сая амдолроос 200 сая амдолроо болтлоо өсөн нэмэгдсэн байх юм. Тэгвэл энэ онд уулархаагаас төсөвт 1660.5 тэрбум төгрөгийн орлого төвлөрөх боломжтой гэсэн тооцоолол гарчээ. Үүний зөвхөн нүүрснээс 925.1 тэрбум төгрөг төвлөрч болох прогнозыг сангийн ам төсөөлөд байна. Цаашдаа уулархаагаас төлөх ашигын хэмжээ нэмэгдэх нь эндээс харагдаж байна. Гэвтээ салбарын экспортын урсгал урд хөршөө чиглэж байгаа нь Ерхонуудад бүгд найрамдах хятад ард улсын эдийн засгийн орчин энэ бүх орлогын хэмжээг тодорхойлох нэг том хүчин зүйл болж байна. Тэгэхээр ерөнхийдөө 9% гэсэн сүлд 8 боллоо, одоо 7 руу орж байна. Тэрнээсээ уялдуулаад та нар харж байгаа хэрэг нүүрсний үнэн жин Европ эдийн засгийн сэрэхгүйгээр хятад эдийн засгаас сэрэхгүй тохиолдолд манайд бол яг бидний нөгөө гардаг гол нэгэн бүтээгдэхүүн нь тийм амжилттай үнэн нь тийм амжилттай зах зээл дээр багхгүй учраас бидний нөгөө гаргах цаг бидний IPO гэдэг юм тийм тэднээс манай яг бидний хансан үнэн дээр бидний хүссэрэ дараа үнэн дээр зарагдах уу гэдэг ч юм бас их том асуудал. Хятадын эдийн засаг экспортоор тижээгддэг. Харин Америк нэгдсэн улс, Еврозоны томоохон эдийн засгууд манай урд төршөөс дараа бүтээгдэхүүнээ татан нийлүүлж байна. Хэрвээ энэ бүс нутагт сэргэлт удаан ажиглагдвал хятадын зүгээс экспортын хэмжээгийн хязгаарлах арга хэмжээ авах нь зүйн хэрэгэ гэж салбарын мэргэжлтнүүд дүгнэж байна. Ингэсэн тохиолдолд манайхаас тус улс руу чиглэх уулархан бүтээгдэхүүний тээвэрлэлт багасна гэсэн үг. Тэгэхээр одоо экспортер ориентацтай экспортлоо чиглэсэн эдийн засаг байсан бол одоо бол хэрэглээрөө чиглэсэн эдийн засаг руу энэ шилжүүлэхэд том реформ хийх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэр том реформыг хийх нь бол дунд төвшний улсуудыг яаж сайжруулах, амьдралын түвшин яаж сайжруулах, ажил хөдөлгөөнийг яаж байлдах вэ? Тэр бүх юмтай болохоор хэн хэмжээний хэр хурдан хугацаанд эдгээр реформ хийж чадна? Тэр зах зээл экспортлдог байсан тийм эдийн засгаас илүү хэрэглээний эдийн засаг руу яаж хурдтай реформ хийж чадна? Тэр хэмжээгээр л хятад эдийн засаг хэр сайн тагцтай байх нь харагдах байх л та. Одоогийн байдлаар Эрдэнэс тавлах компани хувьцаа эзэмшигч 2.7 сая иргэн 40 гаруй мянган үндэсний аж ахуй нэгжүүд байна. Эдгээр нэгжүүдэд 2 дахь зах зээлд оролцох боломж нь IPO хийгдсэний дараа нэгнэ гэж засгийн газраас мэдээж байсан юм. Харин гадаадын хөрөнгөний зах зээлд арилжаалах энэ хувьцаа хамсан үр дүнг харуулж чадахгүй байх магадлал гадаад эдийн засгийн орчноос хамааран өндөр болж байна.